Hi guys. Өнөөдөр би Улаан оронд байрладаг шинэ нээгдсэн Kaito Mall дээр кино үзэн цагаа хөгжилтэй бас үр бүтээлтэй өнгөрөөсөн. Энэ тоглоомын газар яах аргагүй хүүхэд залуучуудын хамгийн дуртай газар юм байлээ. Надад хамгийн их таалагдсан хэсэг бол хоёр дугаар давхар. Энд оюутан залуучууд чөлөө цагаараа хичээлээ хийж ном уншдаг. Бас эндээ үнэгүй унших номнуудтай аягүй гоё дэлгүүр байсан. Та нар Кайдо Молл аз хуурын 3 дахь салбар байдгийг мэдэх үү? Дотроо маш олон төрлийн сонирхолтой номнуудтай хайж болох бүх номнууд бүгд энд байгаа гэж бод доо. Энд Гомбосүрэнгийн орчуулгын номнууд байна. Дотор тохижилт нь ийм хөөрхөн бас хүүхдэд зориулсан хэсэгтэй. Сурагч оюутнуудад хэрэгтэй ном, дэвтэр, бас оюутан дэвтрүүд цөөн бүрэн байдаг. Монгол менежер дэвтрүүд бас байна. Энэ ном нээрээ 30% хямдарч байгаа юм байна шүү. Энэ багц номнууд нь бас их гоё юм аа. Ингээл гурван номыг хямдралтай үнээр авчна яваад доо. За бэлгийн боолтыг бол яаж л бол яаж хийн. <laughs> Гоё болсон байх шүү. За төлбөрөө маш олон янзаар төлөх боломжтой. Бүр WeChat Pay хүртэл байгаа гэж бод доо. Аз хур дээр багш нарын баярын ийм ганган бэлгийн багцнууд гарсан байлээ шүү манайхаан. Дотроо ийм хөөрхөн аягатай, мэндчилгээтэй, номтой. Тэгээд би өнөөдөр нэг багшийг баярлуулахар шийдээд сургууль руу нь явсан байгаа. Хэн гэж? Та нар энэ багшийг Facebook дээр харсан байх даа ангийнхныгаа ийм гоё угтаж авсан. Тэгээд би хаалгаар нь орсон чинь багш маань хичээлээ зааж байсан. Ангийнхан сурагчид нь ч гэсэн ийм хөөрхөн баяр хүргээд л багшдаа. Монголд маань ийм сайхан багш олон байгаасай. Хүүхдүүд маань багшдаа маш их хайртай гэсэн шүү. Монголын бүх мундаг багш нартаа багш нарын баярын мэнд хүргэе.